Орой минь төргийн эрхэм үзэгчдээ эрүүл амьдрал цай нэвтрүүлгийн удаагийн дугаараар би та бүхэндээ амуу үр тариа хоол заслын мэргэжлийн төвөөс мэдээлэл сурвалжлаа хүрэхээр бэлтгэлээ. Бид уламжлалт хангаах ухааны эмч Балжин юмтай уулзж байна. Тэгэхээр эмчээ шууд нэг зүйлийг асуугаа явчих. Өнөөдөр бид нар энэ хоол хүнсээр ангаана гэж ярьж байгаа шүү дээ. Тэгэнгүүт дийлэн хүмүүс маань за нэг амуу үр тариа хальс будаа идээд ирүүлчихнэ гэж юу байдгийг гэж ихэнх нь ойлгож магадгүй. Тэгэхээр өнөөдөр яг энэ амуу үр тариа бид нар энэ хоол хүнсээр альва нэг өвчнийг ангаана гэдэг байгаагийн хамгийн гол үндэс нь юун дээр тогтчих. За энэ манай амут үр тариа маань ургамлын гаралтай уурга болон эслийг маш ихээр агуулдаг төдийгүй бүх төрлийн микро макро элементийг агуулж идэг. Эдгээр нь хүний өдөр тутмын үйл ажиллагаанд зайлшгүй шаардлагатай төдийгүй бүх бие махбодыг энергиэр хангаж чадсанараа бие махбодыг дотроос нь эрүүлжүүлнэ, эмчлэн, хоргоожүүлж, тэнцвэржүүлэх гэдэг ийм өндөр ач холбогдол үзүүлдэг учраас бүрэн эрүүлжиж боломжтой гэж үздэг. Тэгэхээр таны ярьж байгаа мэдээж бидний идэж ууж байгаа зүйл маань хоол ундмар шингээ тийм үү? Одоо хэрэггүй зүйл маань гадагшлаад үндсэн хэсэг маань цуснд л очиж байгаа ш. Тэгэхээр цусны маань өөрийнх нь pH хүчиршүүлтийн тэнцвэртэй байдал хангагдаад ирэхээр эд эрхтэн тогтолцооны одоо нөгөө эрүүлжих процесс яг үндсэндээ явагдаж эхэлдэг гэж ойлгох уу? Тий, ер нь бол нүр тариа энэ эслэг манай зарим бүтээгдэхүүнүүд бол нөгөө цусан дах нөгөө хит эсэлтэлтийн процессын эсрэг буюу бие махбодоос тий чөлөө тартикалыг чөлөөлөх явцыг маш сайжруулдаг учраас алсаараа хавдрын эсрэг болон эрүүлжүүлэх урт наслах одоо үндэс болдог гэж тайлбарж болно. Одоо хүмүүс маань өөрөө бидний бие маш их хүчрэлдэгчлээ гэж яриад байгаа энэ 900-д тийм ээ. Яг одоо энэ хаврын улирал ирж байгаа ч гэсэн бидний өнөө нэг айхтар ханиад томуу маань идэх нь битгий хэлбэр архагших явцтай болцсон байна. Тэгэхээр өнөөдөр яг энэ амьсгалын замын өвчний үед ямар одоо төрлийн зүйлүүд хэрэгжилж болж байна энэ талаар. За манай урт тарианы бэлтгэлүүдээс дангаар ханиад томооны үед хэрэглэн мөн цуврал байдлаар 4 жор байдаг. Эхэлж буй ханиадны бэлтгэл, бронхитны бэлтгэл, цэртэй ханиадны бэлтгэл, астмны бэлтгэл гэж байдаг. Тэгтээ ер нь бол уушигны өвчил ханиад одоо үүсэх нөхцөл нь нэг талаас нэм бактери вирус, нөгөө талаас манай уламж танаах нь дийлүү болон уушигны энерги сулрах, тамир суларсантай холбоотой гэж үздэг. Тийм учраас манай бэлтгэлүүд дандаа уушиг болон дийлүүний хүүтэн чиг салхийг арилгаж, уушиг дийлүү төлжүүлснээрээ одоо ханиад томог бүр мөсөн идэж хүний дархлааг дэмжиж бие махбодыг сайжруулах тийм уг үндэстэй бэлтгэлүүд байдаг. Тэгэхээр мэдээж амуу үр тариа хайсгэр бүхэл насны хүмүүс хэрэглэж болно. Гэтэл өнөөдөр яг энэ амьсгалын замын өвчлөлт маань голдуу бага насны хүүхдүүд маань их өртөөд байгаа шүү дээ, тийм үү? Тэд маань өөрөө бас энэ өөрийнхөө завирыг тэр болгон хэлж чадахгүй. Тэгэхээр хэдийн наснаас нь эхэлж хэрэглэж болдгийг. За манай урт тарианы бэлтгэлийг ер нь бол бүх насныхан хэрэгжилж болно. Яг хүүхдийн биеийн онцлог дор ходоод гэсэн үйл ажиллагааны шингээл чимэгдэлтэй холбоотой ер нь 2 нас бор хоолн тий бүрэн орсон буюу хоолны шингэж цэвээ явж байгаа хоол ходоод боловсруулах үйл ажиллагааны ямар нэгэн хямралт өөрчлөлтгүй 2 наснаас дээш насны хүүхдүүдийг ерөөсөө хоолнд орох цагаас нь багаар дасгаад хэрэглүүлж эхлүүл насан туршдаа хэрэглэхэд одоо урт тарианы ургамлын гаралтай уурга эслэгийн нутагт орохгүй эрүүл одоо бие махбодоо хамгаалж эрүүл амьдрах үндэс болно гэж үздэг. Уламжлалт хангаах ухааны нэг юм шилдэг зүйл байдаг ш. Хоргоожуулна, илааршуулна, нүхэн сэргэн гэж. Тэгэхээр зэрэг яг одоо энэ амуу үр тарианы маань энэ одоо тал дээр илүү дэлгэрэнгүй тайлбарлаач. За ер нь амуу ур тариаг уламжлалт хангаах ухааны эсний ном судар дээр үес тий 5 тансаг идэ 6 амт бүхий одоо идэ ундаа гэж төрөл зүйл болгож хувааж ирсэн. Энд одоо амуу ур тариа бол одоо тэр амуу ур тариа маань салшгүй нэг хэсэг нь байж чадсан. Эрт үеэс ур тариа жимсийг хэрглэж иржсэн гэвэл иржсэн ном судруудад бүгд дэлгэрэнгүй байдаг. Жишээ нь одоо манай энэ гашуун 10 буюу сагаг энэ 10-ыг бол дээр үеэс одоо
хаад мэдээ үеэс хэрэглэж ирсэн байгаа. За тэгээд дээр нь нарийн муу гэд цагаан будаа, ус дарвай, тэ хөөх тариа ингээд нэр бүгд ер нь л эрт үеэс хэрэглэж ирсэн одоо Монгол хүний хүмүүсийн амьдралын одоо хоол хүнсээс салшгүй нэг хэсэг байж чадсан. Бөөр амьсгал нөлөөлдөг. Хоёрдугаар бас бидний дийлэн хүмүүс маань бөөрийн өрөвсөл бүр 80-90% нь явж идэг штэ. Тэгэхээр ерөөсөө ердийн үзэгдэл мэт бид үздэг штэ. За хаван хүүд. За нэг тэгсийгээд явж идэг. Гэтэл та өнөөдөр уламжлалт хангах ухааны эмч бөөр өвдөл үхлийн үд хаалга нэгдлээ гэж орны хангах ухаанд бичигдсэн байдгийн байлаа. Та энэ дээр ямар зүйл хэлмээр санагддаг вэ? Тийм энтэй санаа маш нийлж байна. Энэ бол манай уламжлалт хангах ухаанд бөөрийн тамирыг маш сайн дэмжиж байвал тэр хүний залуу насны бахархал бөөр өвдөн харьцангуйгаар залуу бөөр муутай цаанаасаа ерөнхийдөө ядруу солбогоор цонхохоор тийм хөдөлгөөний өдөх буурсан буюу хөдөлмөрийн чадвар буурсан ерөнхийдөө элтэд мэддэг. Тийм учраас манай монголчуудын эрс тэрс уур амьсгалтай нөхцөлд ажиллаж амьдардаг. Учираас ялангуяа өвлийн улирд бөөрийг маш сайн хамгаалт доороосоо дулаан бай. Хоёрдоорт бөөр хамгаалах ашиг тустай үр төрөө хоол хүнсээ сонгоо хэрэгжилж байх хэрэгтэй гэж бид зөвлөдөг. Би одоо нэвтрүүлгийг үзэж байгаа хэн нэг хүн асуух ах гэж бодож байна л та. Бөөр одоо байнга өвдөө, өглөөнд маш их хавгнадаг. Би ер нь юу хэрэглэх ёстой вэ гэвэл та ямар зөвлөгөө өгөх? За хавгнах шинжүүл бөөрийн өвчний тийм ээ гол одоо шинж буюу нөгөө ийм байдалтай одоо явал хүн бөөрийн дутагдлалд орно. Уламж талгах хоногоор буюу судасны байдал дээр хөвчлэн бөөрийн архаг хий архаг хүйтэн чанартай өвчин гэсэн маш тавьдаг байгаа. Ийм манай үр тарианаас хар будаа, хар шуш, хар гүнжтийн үрийг өвлийн улирд буюу хүйтэн сэрүүний улирд өдөр тутамдаа хоол хүнсээрээ авч яж чадах юм бол бөөрийн тамирыг сэргээж бөөрийн чиг хүйтнийг маш сайн гадагшлуулж хаван бууруулах, жим бууруулах, хаван хөнгийг маш сайн дарж тамир тэнхийг сайжруулж өгдөг байгаа. Уламжлалт хангах ухааны эмч Жижиг Хорлын эмчтэйгээ уулзж байна. Өдрийн мэнд төргий. Өдрийн мэнд төргий. За хоёлаа яриагаа шууд эндээс эхэлж. Өнөөдөр яг энэ үр тарианы хоол заслын эмчилгээний төв гэдэг утгаараа юм уу бүх хоолууд маань ингээд үр тариа маань ингээд савлагдчихсан байна. Тэгэхээр энэ яг ингээд савлагдаж одоо үйлчлэгээ үзүүлэх нь ямар ашигтай байдаг юм бэ? Хүн болгон өөртөө зориулсан яг юм тусгай жор гэдэг юм өөртөө тохирсон жороор үйлчлүүлнэ гэж ойлгож болох уу? Тэгж ойлгож болно. Тэгэхээр тухайн хүн болгон өөрийн гэсэн өрмөц чанартай. Тэгээд өөрийнхөө өрмөц чанар болон өөрийнхөө хямрал зориулаад ийм бүтээгдэхүүнүүдийг манайхаас авах боломжтой. Тэгээд өрмөц чанар болон одоо хямралтан зориулж тусгай жорнууд гаргадаг гэсэн. Тэгээд өмнө байгаа энэ цай маань яг хүүхдээс эхлээд хөгшчүүд маань хүртэл уух боломжтой цай юу? За энэ болохоор бүх насны хүмүүс ууж олно. Гол үйлчлэгээ нь цусандах одоо холестерин сахарын хэмжээг тогтворжуулах, тэгээ элэг хамгаалж бөөр дэмжих үйл ажиллагаатай юм цай байна. Энэ тавган дээр байгаа зүйлүүдийг хоёлаас ярилцъя. Та шаш, буурцаг, за тэгээд жимс ба цэцэг дургамал, самар гэдэг маш олон зүйл байна. Тэгэхээр өнөөдөр яг энэ амуу үр тариа хоол эмчилгээний төвд маань хэдэн төрлийн одоо нэр төрөл байдаг вэ? 56 төрлийн одоо өөр болон эмийн түүхээр бид нар жороо гаргадаг. Тухайн хүний өрмөц чанар болон одоо хямралтан зориулж тусгай жорыг өгдөг. За хоёул эндээс эхлээд харчих тийм үү 56 гаруй нэр төрлийн зүйл байна гэхээр дийлэнх нь болоод манай хүмүүс бас тэр алгыг хэрэгэлдэггүй зүйлүүд байна. Энэ бүх зүйлүүд манайх гаднаас одоо экспортлож орж ирдэг эсвэл өөрийнхөө хөрш шарган дээр сургуулж байгаа юу? За тэгэхээр манай төвийн хувьд хэм бол маш өрөмцөн онцлогтой. Тэгэхээр үр тариагаа бид нар одоо урд хөршөөс аваад улсын үйлдвэрлэлтэд хамтарч ажилладаг. Тэгээд дээрэс нь болохоор үр тарианы хувьд болохоор зарим нэг үр тариаг Монголдо бид нар тайрж байгаа 8 төрлийн үр тариаг энэ болохоор нэлээд одоо ургац сайн өгөөд бид нар амжилттай ингээд тариалан явж байгаа. Одоо энэ байгаа үр тариан дээр илүү бас дэлгэрэнгүй тайлбарыг хүмүүс хүргэх үү? Чухам юу юу? Миний мэддгээс улаан чавг байна, балжин гарав цэцэг байна. За нэг шош самар байна.
За тэгэхээр одоо үр тариа гэдэг маань болохоор маш чухал одоо хоол хүнсний үндсэн нэгж байгаа. Тэгэхээр хамгийн гол нь манай одоо бүтээгдэхүүнүүдийн суурь нь бол үр тариа байдаг. Тэгэхээр энд одоо харагдчихлаа юм л да. Одоо тэгэхээр энд буурцгийн зүйл байна, дээрэс нь үрний зүйл байна, будааны зүйл байна. Тийм. Тэгэхээр өөр өөрсдийн гэсэн одоо өрөмц юм онцлогтой түүх эдүүд байгаа. Гэхдээ ерөнхий одоо үйлчилгээ нь эслэг их хэмжээгээр агуулдаг. Тэгээ витамин байна, эрдсүүд их хэмжээгээр агуулдаг. Тэгэхээр хүн өдөрт 25 г эслэг, 50 г одоо хаслааг үр тариа хэрэглэх зүйлүүд байгаа ш. Жохом эслэг хэрэглэхийн ач холбогдол нь яг юу юм бэ? Тэгэхээр эслэг гэдэг зүйл маань болохоор бие организмд одоо хоолтой хамтаа ороод биедэх одоо хорт нэгдлүүдийг биеэс өөртөө шингээгээд биеэс гадагшлуулах юм гол үйлчилгээтэй хоолны одоо нэм бүтц байгаа. Тийм. За миний гарт яг энэ өтгөн хатдаг хүүхдийн бэлтгэл гэдэг энэ зүйл байна л да. Тэгэхээр зэрэг би эндээс нэг зүйлийг асуух юм аа. Эцэг эхчүүд маань хүүхдээ мэдээж амин дэмтэй сайхан зүйлээр хооллох юмсан гэж бодож байгаа. Тэгээд дэлгүүрт ороод авч өгч байгаа зүйлүүд маань маш их амтлаг зүйлүүд байдаг шүү дээ. Тэгэхээр ер нь бид нар энэ хүүхдээ багаас нь энэ хоолны зөв хүмүүжлэлтэй болгож чадчихагаа лөө. За тэгэхээр энэ их сайхан асуулт байна. Тэгэхээр хүүхдийн хувьд болохоор тухайн хүн болгон насны онцлогоор өрөмж чанартай байдаг. Хүүхдийн хувьд одоо дэлүү болон ходоодны үйл ажиллагаа маш сул байдаг насныхаа онцлогоор. Тэгэхээр энэ үед болохоор хүүхдүүд амтлаг амтанд угаасаа цаанаасаа дуртай байдаг. Тэгэхээр амтлаг амтанд одоо идмээрэн гэж тэр хүслээрсэн болоод эцэг эхчүүд одоо хүүхдтэй амтлаг амттай одоо чихэр ундаа их хэмжээгээр авч өгөх юм бол хоолны дуршил буурах, хөтгөн хатах, ханиаданд одоо өртөмхий олох, харшилтай болох маш олон төрлийн эмгэгүүд гардаг. Тэгэхээр яг энэ үед нь насны онцлогтод тохирсон дэлөө олон одоо ходоодны үйл ажиллагааг дэмжиж өгөх, уушигны үйл ажиллагааг одоо тэнцвэржүүлэх тийм үйлчилгээтэй жоо байгаа байхгүй юу? Тийм. Ялангуяа өтгөн хатдаг хүүхдүүдэд бид нар өгөх юм олддоггүй шүү дээ, тийм үү? Тэгээ үзэгчтэй би энэ зүйлүүдийг танд харуулъя. Өнөөдөр хэрвээ таны хүүхэд өтгөн хатдаг, за мөн онцгой зовиртой, та хүүхдэд жоохон яг ямар хоол өгөхөө тэр бас болгон мдээгүй байгаа л өнөөдөр энэ амун үр тариа хоол цэцлийн мэрэгжлийн төвийн эмчнэр бас та бүхэнд бас зөвлөгөө өгөх юм байна. За зорж ирж байгаа хүмүүс маань мэдээж та бүхэнд бас суцаа бариулаад онцлогоогоо хийлгээд тэгээд энэ зүйлүүдээс хэрглэж эхэлж байгаа гэдэг итгэлтэй. Ер нь хэд хоногийн дараа үр дүн гардаг вэ? За тэгэхээр үр тариа одоо манай эмийн түүхийн эдэд маань онцлог болохоор маш тийм хурдан хугацаанд үйлчилдэг. Одоо та жорын дагуу одоо ууж эхлэхэд 1-2 хоногийн дараа үр дүн бүрэн мэдэгдээд эхэлдэг. Тэгэхээр альва нэг жор дотор самар тэдэн хувьтай ч гэдэг юм уу үр тариа тэдэн хувьтай гэсэн тийм зүйл бас байдаг. Тэгэхээр одоо уламжлалт анаах ухааны нэг өөрийнх нь онцлог байдаг. Манай одоо төвтэй бас уялдаад тэгэхээр ерөөсөө тухайн хүний өрөмж чанартай бид нар ярьдаг. Тэгэхээр яг нэг стандартсан юм бол бид нарт байхгүй. Тухайн хүний яг өрөмж чанарыг хараад тухайн хүний онцлогтод тохируулж бид нар жороо гаргадаг. Тэгэхээр өнөөдөр нийтлэг нэг хүмүүсийн дунд яриа шүү дээ. Та турахын тулд ингүүл ингээл бүх хүн өөр нэг одоо бие махбодтой юм шиг ийм бас зүйл ажиглагддаг. Тэгэхээр хүн болгон өөрсдийн гэсэн өрөмж чанартай. Тэгэхээр таргалт болохоор бас өөрсдийн гэсэн одоо шалтгаан нөхцөл нь өөр байдаг. Тэгэхээр тухайн хүний одоо турах арга нь бас өөр л юм гэсэн үг. Тэгэхээр эхлээ та яг ямар өрөмж чанартай вэ те? Тэгээ яг ямар хоол хүнс тохирох вэ гэдгийг эхлээд мэдсэний дараа та турах одоо тэр арга техник зөв арга замаа сонгох хэрэгтэй. Тэгэх юм бол маш үр дүнтэй болно гэсэн үг тийм. Энэ дээрээд өөрийгөө онцлуулаад хоол авахаас гадна яг зөв хооллолт гэж яг юу юм бэ гэдгийг ойлгох гэж бодож байна. Бид өнөөдөр ингээд фитнесийн багш нар ч юм уу зөв хооллолтын багш нар гэхээр ерөнхий нэг зүйлийг маш их ярьдаг шүү дээ. Тэгэхээр зэрэг таны ярианаас хүн болгон өөрийн гэсэн онцлогтой шүү гэдэг зүйл маш байлаа. Тэгэхээр бид өнөөдөр нийтлэг та олон зүйлийг уншиж чад зөв хооллолт гэдэг зөв яригадаад байгаа зүйл маань яг зөв байж чадчихэв нэ. Тэгэхээр одоо би эмч хүний хувьд ингээд анзаарч байхад Монгол хүний одоо цаг ур болон байгалийн онцлог тухайн Монгол хүний биеийн онцлог тохирсон яг зөв хоолны зөвлөмжүүд гараад энэ үнээр эргэлзэж байгаа. Тийм болохоор яг ингэж хэлэх гэж юм гэхээр Монгол орн маань болохоор эрс уур амьсгалтай. Тэгээд хүмүүсийн маань хувьд л элэгцсний үйл ажиллагаа нэлээд идэвхжэлтэй хүмүүс байгаа. Тэгэхээр тураах зөвлөмжүүд одоо хоолны зөвлөмжүүдийг хараад ерөөсөө яг чиглэг уур амьсгалтай агаарын байдал нэлээд тогтмол байдаг улсуудын хоолны зөвлөмжийг яг тэр чигээр нь оруулж ирээд Монгол хүмүүс тий хуулбарлаа тулгаад амж санагддаг. Тэгэхээр энэ маань болохоор эргээд яаж юм тэгэхээр улам нөгөө эсрэгээр нь одоо өрөмж чанар нь тохирохгүй байгаа учраас
зөв хоолойд байгаа гэж бодож байгаа боловч эргээд гарах үрдэн маань болохоор эсрэгээрээ гараад идэг. Энэ болохоор үнэхээр ийм харамсмаар зүйл байгаа. Тийм. За баярлалаа та бүхний ажилд амжилт хүсье. Бас та энэ мэрэгжлийн эмч хүний хувьд өнөөдөр яг энэ эрүүл аргаар нэгсэндээ дорны ангаах ухаанд цайны урлаг соёл гэж байдаг шиг та бүхэн өнөөдөр амуу тариагаар хүмүүсийг эрүүлжүүлэх энэ соёлд сурах гэж байгаа энэ ажилд амжилт хүсье. Хоёрдугаар яг энэ дээр ажиллаж байгаа хүний хувьд энэ хүмүүс ийм л зүйлийг ойлгохоос нийл хилчимсэн гэж бодож явдаг. Тэр үгийг дамжуулъя. За баярлалаа. Тэгэхээр Монгол хүн тэгээ тэр тусмаа та бол маш тийм өвөрмөц. Тийм болохоор та ямар өвөрмөц хүн гэдгээ бидэн дээр ирж мэдрээд яг өөртөө тохирсон зөв хоолт амьдралын тэглэмийг мэдээсэй гэж хүсэж байна. За баярлалаа. За баярлалаа. За манайд хэрэглэж байгаа 56 үр тарианы төрлөөс бид бүхэн буурчны одоо үр тариаг бол та бүхэнд сонирхуулъя гэж бодож байна. За үүнд болох юм бол хар буурцаг, ногоон буурцаг, улаан буурцаг болон цагаан буурцагны төрөл байгаа. Тэгээд монголчууд маань болох юм бол ямар нэгэн өвчлөөр шалтгаалаад маш их хавантай явцгааж байдаг. Тэгээд үүнд болох юм бол буурцны төрөл маань маш сайн хаван хөөж өгдөг. Тэгээд тэр дундаа болох юм бол буурцнуудын өнгөнд бол маш их одоо учир байдаг. Жишээлх юм бол хүүтнээс шалтгаалаад одоо бөөр даарна те бөөрнөөс болоод одоо маш их хавгансан үед бол хар өнгийн буурцыг хэрэглэх хэрэгтэй. Энэ хар өнгийн буурцаг маань болох юм бол бөөрийн хаванг маш сайн хөөж өгдөг. Дээрээс нь нэмээд маш сайн одоо шингэн гаргаж өгдөг ийм үйлчлэгээтэй байгаа. Дараа нь болох юм бол илэгнээс шалтгаалаад илэгн хавганцсан хүмүүс болох юм бол ийм ногоон өнгийн одоо эдлэл хэрэглэл болон буурцыг маш сайн хэрэглэх хэрэгтэй. Буурцаг энэ ногоон өнгийн буурцаг маань бол илэгнээс шалтгаалсан хаван үүнд болох бас хордлогыг маш сайн тайлж өгдөг. Бүх төрлийн хордлогыг маш сайн тайлж өгдөг ийм буурцаг байгаа. Тэгээд энэ цагаан буурцаг маань болох юм бол нойр булчирхай болон ходоод илүү үйл ажиллагаанд маш сайн үйлчлэгээ үзүүлнэ. Маш сайн хордлого тайлдаг үйлчлэгээтэй. Тэгээд улаан буурцаг байгаа. Тэр маань болох юм бол маш нөгөө эрэлт хэрэгцээтэй байдаг учраас одоохондоо манайд дээр одоо хүлээгдсэн эрээг байгаа. Тэгээд тэр хүрэн буурцаг маань зүрхнээ шалтгаалсан хаван тэгээд хавганы үед бол хэрэглэхэд маш сайн шээс хөөж өгдөг. Тэгээд ер нь буурцны төрөл маань болох юм бол маш сайн хаван хөөж өгнө, хордлого тайлж өгнө. Тэгээ уургийн агуулмж өндөртэй учраас уурга болон эслэг, эрцгийг бол маш сайн төлжүүлж нөхөж өгдөг байгаамаа. Стэйш насны ч гэдэг юм уу жингийн илүүдэлтэй хүмүүс нь бүгд л зүрхний асуудалтай маш их амьсгалтай гэдэг. Бүгд л маш их хэмжээний эмийг уудаг гэдэгт би огт хэрэгэлцэхгүй байна. Тэгэхээр яг ийм хүмүүс өнөөдөр яг энэ хоол заслын эмчилгээний төвд зорж ирснээр тэр ууж байгаа эмийг хаяад эрүүлжих бүрэн боломжтой гэж үзэж болох. Бүрэн боломж байгаа. Одоо манай намын урт тарианы төвийн хоол хүнс за гашуун 10-ны цаг өдөр тутам хоол хүнсээрээ хэрэглэх юм бол цэсний үйл ажиллагаа дэмжигдснээр нойролцорхой өргөсөл төвчин хоолны шингээлт бүрэн засагдан дээр нцэс угаах талаар бидэд зөвлөгөө өгдөг. Мөн 50-аас дээш нас 45-аас дээш насныхан ерөнхийдөө омега суц хатвал зүрх судасны өвчнөөс сэргийлж тийм ээ омега болон аспириныг байнга хэрэглэж одоо бүх эмчнэр зөвлөдөг учраас манайхаас бол улаан чав байгалийн аспирин маш олон давуу талтай цусыг шингэлнэ, цусыг шинээр төлжүүлэх үйл явцыг дэмжинэ. За арьсны хавдрын эсрэг, за тэгээд дээр нь
дархлааг маш сайн сайжруулах үйлчилгээтэй байдаг. Тэгээд эслэг ихтэй утган хаталтын эсрэг болон бэгийн төрлийн витаминаар баялаг байдаг. Майлангийн уур болон чиа уур тэ омега 3 6 агуулмж өндөртэй уг тосны солилцоог маш сайн идэвхжүүлд хүний биеийн хийт эсэлтэлтийн эсрэг байрдаг, жин бууруулдаг учраас бас бүх хүмүүсийг ер нь бол энэ хоёр ур тариаг ер нь хэрэглэхэд 30-аас дээш наснаас ч юм уу хэрэглэхэд эрүүл мэндийн маш сайн хамгаалж чадна гэж зөвлөх байна. Зорж ирж байгаа хүмүүс маань эхлээд эмчийн үзлэгээр ороод яг өөрт хэрэгтэй тэр одоо амуу тариагаа сонгодог гэж байна л да. Гэтэл би бас сайн нэг зүйлийг сонсоод монголчууд маань дийлэнх нь л одоо жин хаяхад лимон маш сайн, соримсыг маш сайн хэрэгжилж явах хэрэгтэй гэж маш олон хүмүүс хэрэгэлдэг. Гэтэл энэ маань яг энэ улиралтайгаа тохирохгүй байна гэдгийг би бас сайн сонсож мэдлээ. Тэр ямар хүмүүс эдгээр нь бүр хориглогдсон байдгийг мэдэхгүй байна ихэнх хүмүүс маань. Одоо мэдээллийг сурвалж их болсон хүмүүс өөртөө хэрэгцээтэй мэдээллийг тийм ээ мэдээлэл авч байна. Гэхдээ яг нэг сайн талыг нь хараад буруу одоо талыг нь бас сайн оошохгүй юм уу сайн одоо шинэ сайн гэдэг талаар нь хит одоо туйлширж хэрэгжилж байгаа нь бидний хувьд маш их зөрчилдөг. Бидний хувьд бол нөгөө ерөнхийдөө монголчууд илэгдсэний тий халуун дотоод халуун их байдаг зүсний үйл ажиллагаа их хэмжээгээр итвэжсэн ийм үед гашуун эсгэлэн зүйл буюу нөгөө нэг сарих гашуун эсгэлэн хурц халуун нөгөө сонгон саримсыг бүгд тодорхой хэмжээгээр хугацаагаар хордог учраас нөгөө л тэр сонгон саримсыг үлэн дээрээ дөрвөн ширхийг идэнэ. За өдөржин лимонтой осгоно гэдэг маань манай энэ үйл ажиллагаа эмчилгээтэй зөрчилдөг учраас бүгд энэ буруугаа ойлгоод гардаг. Энэ бол ер нь бол буруу. Тийм учраас мэдээллийг сурвалжийг баттай одоо эмч нараас зөвлөгөө авч өөрийнхөө биеийн байдал тохирох хэсэг талаар мэдчихэж хэрэгэлсэн дээр Амуу үр тариа хоол цэцлийн мэргэжлийн төвд маань 4 жилийн хугацаанд 12,000 гаруй үйлчлүүлэгчтэй болсон байна. Би тэгээд эдгээр олон үйлчлүүлэгч нарын төлөөлөлсөн Монгол Улсын гавьяат амирсан Монголын чөлөөт бүхий холбооны дэд ерөнхийлөгч Болттой уулзсан танд өдрийн мэндэргээ. Тэгэхээр нэг зүйлийг шууд асууч. Та яг энэ одоо амуу үр тариа хоол цэцлийн мэргэжлийн төвийг хаанаас олж мэдв? За яг одоо энэ үр тариа хүний бид үнэхээр хэрэгтэй энэгээр ингэж хооллын эрүүл жилий гэдэг бодол маань яг яаж төрөв? Юу л да 2 жилийн өмнө би одоо энэ мэдсэн энэ амуу үр тариа төв нэгдсэнийг ер нь байгуулагдаад 4 жил болж байгаа байлаа. Тэгээ сүүлийн 2 жил бол би эдний хор үйлчлүүлж байна. Маш олон 60 гаруй нэр төрлийн үр тариагаар эдний үйлчилдэг ийм одоо компани байлаа. Тэгээ 60 гаруй нэр төрлийн одоо амуу тариа нь бол одоо нилээд ихэнх нилээд хэсгийг бол Монголд тариалдаг юм байна. Тэгээ голныхоо би олон жил тамирчин байсан үн чинь бас эрүүл мэндийн хувьд янз янз юм асуудлууд гардаг. За надад бол бөөр бол нэлээд ийм асуудалтай байсан. За тэгээ хоёрдугаарт гэвэл одоо бас нойр бас жаахан асуудалтай байсан. Жин нэлээд бас нөгөө экспортоор гиснээс болоод нэлээд нэмэгдсэн юм асуудлууд байсан л да. Энэ дээр одоо би нэлээд хэм тариа хэрэгэлдэг байсан. Тэрийгэ болоод үр тариа хэрэглэе. Ер нь одоо сонсолд хүний амьдрал дээрээс хүнд хамгийн хэрэгцээтэй юм бол хоол хүнсэнд бол 70-80% нь үр тариа байх хэвээр. Тодорхой хэсэг нь ногоо байх хэвээр. Тэгээд манайхан бол махыг нэлээд өргөн хэрэгэлдэг. Суур болгож хэрэгэлдэг. Тэгээд энэний зохистой харьцааг одоо бий болгоё гэсэн үднээс эднийтэй одоо харьцаад тогтмол үйлчлэгч бол 2 жил гаруй болж байна. Ер нь үр тариаг нэлээд өргөн их сайн хэрэгэлдэг. Тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар 25 грамм эслэгч за мөн одоо хаслаг үр тариа нэг 50 грамм өдөр болгон заавал хэрэглэх хэрэгтэй гэдэг юм суур пирамид байгаа л да. Тэгэхээр таны яг өдөр тутам та бидэнтэй адилхан яг монголчууд эсрэгээр нь хоолдог шиг тийм хоолж байсан бол өнөөдөр яг одоо энэ үр тарианы онцлогийг бид хамгийн үр ашигтай гэдгийг мэдснээс хойш таны хоолны жоронд өөрчлөлт орсон уу? Орсон. Хоолны жоронд нэлээд том өөрчлөлт орсон. Бид нар ч одоо ер нь яг энэ хүндээ хэлээд махыг түлхүү хэрэгэлдэг. Өвөл зөнгүүл мах хэрэгэлдэг. Тэгээд энэ үр тариа ногоо хүнсний ногоог бол нэлээд бага хэрэгэлдэг байсан. Тэгээд сүүлийн жилүүдэд одоо бид нар ч бас 50 нэлээд гарчлаа. 60 өгч байна. Тэгэхээр энэ хоол хүнсэн дээр их анхаардаг болт юм байна. Тэгээ энэ дээрээ тулгуурлаад би энэ үр тариаг нэлээд сонирхоо сүүлийн жилүүдэд түлхүү хэрэгэлж байна. Би бол ер нь ерөнхийдөө эдний үр тарианы нилээдийг бол хэрэгэлдэг. Голчлон миний хэрэгэлдэг зүйл бол юу л да. Одоо юу хэрэгэлж байна. Одоо цай гэхтэл одоо юуны майланганы цай ууж байна.
Тэ гашуун 10-ны цай ууж, 3-4 нэртэйлийн цайнууд уудаг. Энд дээр болохоор хордлого их сайхан тайлдаг юм байна. Жим бол нэлээд буулгадаг юм байна. За ялгуун нөгөө талаараа гэх юм бол бас тэр нэг цусан холестеринийг нэлээд багасгадаг юм байна. Тэгэхээр одоо би бол одоо сүүлийн жилүүд бас нэг 10-аад ил турчаад байж байна. Ямар ч юм хэрэглээгүй. Бидний үр тариаг хэрэглэхэд бол турж байна. Үр тариаг одоо зөв зохистой хэрэглэхэд бол бөөр бол маш сайн одоо үрдэн өгч. Та яг энэ амуу үр тариаг зөвхөн ингэж хаал хүнсэндээ хэрэглэхийн жацуу давхар одоо тэр амин дэм хэрэглэж гэнэ үү? Эсвэл эдгээр одоо амин дэм эслэгүүд мань таны яг тэр хэрэглэх ёстой тэр эрдэс минерал одоо нөхөд өгч гэнэ. Таны хэлж байгаа зүйл дөө ерөөсө 50 гараад ирэх хэрэгтэй ялангуяа ирчүүдэд төрүүлж байгаа асуудал нэлээд бас асуудал болдог юм шиг. Тэгэхээр энэ дээр бол одоо эдний тэр цайр маш өргөн агуулсан тэр памп нүүр гэж байд юм байна. Тэрийг бол би бас нэлээд сүүлийн 2 жил хэрэгжилж байна. Мөн ер нь тэгэл ер нь хоолоороо л өөрийгөө засах хэрэгтэй юм байна. Тийм хоол хүнсээрээ л одоо хамгийн зөв имжилгээ бол энэ юм байна. Та ямар ч байсан цайр селен ч гэдэг үү магний гэдэг үү эрдцийн дутаг гэд араагүй гэж өөрийгөө араагүй би одоо өөрөө бие махбодод мэдрэгдэж байна. Биохимийн одоо энэ тэнд шинжилгээ өгөхөд бол сүүлийн 2 жил бол мэдгэдэггүйц өөрчлөлтүүд гарч байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол яг нотлогдож батлагдж байгаа. Би дээр өөрийнхөө бие дээр ойлгож мэдж байгаа том асуудал гэж би ойлгож байна. Тэгээ одоо энэ үр тариа амуу заслын төвөр олон хүн ирж үйлчлүүлээсэй гэж бодож байна. Эрүүлжээсэй гэж би хүсэж байна тий. За баярлалаа тандаас уртудаа эрүүлийн амьдралыг хүсье. За баярлалаа. Та бүхэнд ч гэсэн амжилт хүсье. За өнөөдөр та бүхэндээ архив борон хийдийн бэлтгэмлийг бэлтэж үзүүлье. Энэхүү бэлтгэмэл нь болохоор дотор хаалган их сайн даардаг. Дээрээс нь цэр их сайн хавхуулж өгдөг. Тэгээ ханиадны ихэн үе болон ханиадны хүндэрсэн үед бол хэрэгэлдэг юм бүтээгдэхүүн байгаа. Энэ болохоор тармил мухар цагаан буюу эмийн мухар цагаан гэдэг эмийн ургамал байгаа. Энэ болохоор гашуараа буюу монгол нэр нь хор сагаг зүсийг сайн хөөж өгдөг, элэг зүсний үйл ажиллагааг их сайн дэмжиж өгдөг юм үр байгаа. Энэ болохоор гигэн гэдэг эмийн ургамал ерөнхийдөө элэгний үйл ажиллагааг их сайн дэмжиж элэг хамгаалах үйлдэлтэй дотор хаалган бас их сайн дарж өгдөг байгаа. Энэ болохоор балим харамсдаг, өрөвсөл их сайн дарж өгдөг. Дээрээс нь болохоор тайвшруулна, мөгийн зэрэг эсрэг үйлдэлтэй хандж ууж бас болно. Энэ газрын хулууны өр. Газрын хулууны өр нь өөрөө цэр их сайн хавхуулж өгдөг. Ханиадныг дарах үйлдэлтэй. Энэ хушиг бол тархины үйл ажиллагааг сайн дэмждэг. Дээрээс нь Е витаминаар хамгийн их баялаг. Энэ гүнжтэй өр байгаа. Гүнжтэй өр нь болохоор өөрөө бөөрийн тамир их сайн дэмждэг. Дээрээс нь 500 зэрэгтний үйл ажиллагааг гэгшгэх үйлдэлтэй юм өр байгаа. Хас ус гэдэг эмийн ургамал байгаа. Ханиалга дардаг, өрөвслийн эсрэг дотор хаалган дарах үйлдэлтэй. За ингээд баталцгаая. Ингээд бэлтгэл маань бэлэн боллоо. Энэ удаагийн эрүүл мэндийн нэвтрүүлгээ бид та бүхэнд амуу үр тариа хоол цэцлийн мэргэжлийн төвөөс бэлтгэн хүргэлээ. Та өөрийнхөө хувь хүний онцлог тохирсон хоолны жортой болж түүгээрээ өөрийгөө хоргуулж эрүүлжүүлж мөн нөхөн сэргээх хүсэлтэй бол амуу үр тарианы төв танд туслах болно. Жаргал бүхний дээд насан эрүүл энхийн жаргалыг хүсэн өрөөе.